1 2 3 4 5 Онгоо жижиг чанга байгаарай. 1 2 3 4 5 Чи хитрхи толгой гэдэг нь шүү дээ. Тэгээд чи алдах гэдэг шүү хоошоогоо. Хитрхи гэдэг толгоороо түгхэж түлхэж хоошоо хийдэг. За гараа төв болоо шүү. Төв болоо загс. Эрдэн чимгээ арийнхаа түгхийг унгаагаа түг. Тэгээд заримдаа уурыг орхиж явдсан санагдав. Нэгэнт олцсон хань уйлаад ямар ч хэрэггүй шүү дээ. Тавар жоохон уран урах жоохон хөвгдөд бол төвчээртэй өөртөө итгэлтэй одоо бас өөрийгөө сорж чаддаг. Эрдэн чимэг гэдэг би 11 настай Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод амьдардаг. Ярмаг гэсэн 9-р гудамж 6 тот. Халаас авах гэдэг юм уу? Зээж л авшаадлаа шүү. За хамгийн амраа. Үүнийг дүүгээ аваад гадууршин тайлбарлахгүй лээ. За. Чи автобусанд унтсан юм шүү. Автобусанд унтаад аль хүртэл явцээ? Үнсэг гарсан байсан. Юу лээ? Заавал дээр ирээд. Хөө амтэн тарай игээд аваад буурчул яа. Үгүй. Би уран уралтыг нөгөө анх 5 настай удаа зурагтаар үзчихсэн. Уран уралт юу гэдгийг хараал их гайхажсэн яаж ирэгдэм бол хараал ингээл амар их дүүрээдэг гэсэн. Би ингээд даасуу чаддаггүй байсан байхгүй юу. Тэгсэн чинь манай агаа дээрээс ингээд нөгөө Чаки Чаны кино байдсан шүү дээ. Ингээд шууд ингээд гიშгэ хийждэг. Би уран уралтанд нэвтрүүлгээд дамжиж орж исэн. Манай ээж ингээд жоохон архины асуудалтай байсан. Архинаас гаргах шоунд орсон. Сохтон углаас хараалган угл гэдэг. Өөргөө болж Орвогийн шар өдөр Уг нь бол хамгийн амжилттай явж исэн. Голдон бүдрээд шоунаас хасагдах болсон. Цаг иржээ. Тэгэх замдаа би ингээл нөгөө би суугаад мастernаад уйлаад байж хаад миний зургийг авсан. Үеэр миний зургийг аваад одоо зурагтаар миний анхны багш хараад намайг ихсэг гэдэг. Хин гинэ? Эрдэн чимэг гэдэг. Чаддаг юм аглаад багштай үзүүлчих. За шпагат асуу. За. Уран уралтын дууданд аваад одоо 4 жил болох чи. Уг нь бол би гоё хань яг шиг л үзтээ. Мөрөөд л бац iPhone 6 заяа. Авч өгч чадах юм уу? Чи амар хүнтэй шүү дээ.
iPhone 6 штэ. 7 гарсан байвал 7-ыг нь авах. iPhone 7 гарвал бүр 2 сая гараа. Санаатай. 200 мянган төгрөгийн цалинтай уу яаж авч хөө? Том болоод хөдөлмөрлөж байгаа таахгүй юу? Мод дарж байгаа утсыг бодоод л явж байхгүй. Наша. За. Өдөгч, үлмэж. Өдөг үлмэж. Яасан? Сулаараа ирдэн чимээ. Сайн суллаа л үг. Яах ч вэ? Чангалаад байна. Түнхээ сулж өг. Бэлэн болж байгаараа. За. Халаачд ороод ир. Жоохна яваарай. Би яваарай. Би одоо хамт явж байгаа дугуулангаа хүүхдүүдэд их дуртай л да. Гэтэ тэр хүүхдүүд надаас жоох өөр. Тэгэл тэтгэлэг автоматик. Тийм болохоор юу надаас тийм учраас заримдаа сонин санагдав. Муухай бохир суухгүй шүү. Нурууц их чи дандаа бохир суудаг. Бүгдээрээ нөгөө 300 генсийн номонд бичигдэх 350 нугралтын юунд орох гэж байгаа шүү дээ. Тэр тоглолтод. Та нар тэр нь тэнд ормоор байна уу, ормооргүй санагдаж байна уу? Ормоор. Тэгээд хүн бүхэнд даалгавар өгсөн байгаа. Юу сурах ёстой вэ гэд. Тэрийг мэдж байгаа юу та нар? Ийм сураг бол ер нь орч чадах болов? Чадахгүй. Тийм учраас яах ёстой? Хүн бүхэн юу сурах ёстой гэдгийг мэдж байгаа юу? Мэдж байгаа. Багш маань ойр өдрүүдэд бид нэрийг айгүй их чангалж байгаа. Яагаад гэвэл нөгөө 350 нураачд талбай дээр тийм тоглолт болно. Одоо генесийн номонд бүртгүүлэх тийм том тоглолт болно. Тэр дэшээ. Цаашаа гарлуугаа орж өг, шилжиж өг. Цаашаа. Түнх айгу хүнд нэрсэн чимгээ. Бүгсээ дэшээ түлхээд өг түнхээ үлмэж. Цаашаа шилжиж өг. Одоо нөгөө 300 хүүхдээр одоо хамгийн анхаарлаа тавьж хийж байгаа тусгал гэвэл нэг гараараа ажиллуулаарай. Ганц гар бол нөгөө нугралтын чухал одоо юу гэмдэх хөдөлгөөн. За. Сурах ёстой зүйл. Тийм учраас ганц гаргүйгээр тэгэл нөгөө юу ягаал хоол явахгүй шүү дээ. Тэгвэл барьж боо. За яа. Намаа төрөд. Оо гоё. За зогсоорой намаа одоо зогсоод байгаарай. Жижигхний хоошоо хөлөө барьж байгаарай минь яах. Эрен чимгээ намаг хөө чи хардаа. Ижилхэн барьж байгаа. Айгу хурдан сурч байгааз. Би босод тогтвортой харьцуулбал өөрийнхөө сонирхлоор явж байгаа бас хоолоо олж идэхин төлөө сайн нуураж болчвол гэр бүлээ авч явна гэж бодож байгаа. Юу яагаад мэдээж машин авч өгнө. Авдаж гисэн машин авч өгнө. Амьдрах байр
сар болгоо нөгөө идж уух юм тамхи тэрэг тэр хүнсний зүйлийг тэгээд энэ мэрэгчлээ бас улам цаашаа хөгжүүлэхийн төлөө явж байгаа. Хоёрыг байхад хэзээ нугарч үзүүлэх бол миний хөө санаа зовж байна. Хавтан уулзсан. Ажлыг хэрж нөгөө хоногоос насагдсан гэл. Хөвгөн тийм тэгээд нөгөө тийм болохоор ажил хийж болохгүй байхгүй чанга гэд. Хөвгөн жир мэр байсан бол ажил хийгээд ядаж хоног нь насагдчих. Эд бүр нэг юу юм техниктэй адилхан биш юм бүр амар 4-5 жойж даалга тар гэл бүр амар газар юм гээл. Тэгээд аав юу гэж юм? Тэгээд яахтай энэ хэдийгээс араа надад санаа зовх юм гээл гэж. 12 гэл соосон чи гинт гэл. Тэднээс үлмэс зэлгэнэл. Би өнөө боломж бололтод яасан бол сартаа нэг хэрэгэт байхгүй. Сартаа нэг юм. Минийх одоо бол аав мав гэж бодсны хэрэггүй. Зүгээр л өөрийгөө бодоод урагшаа заа. Одоо. Гараал урд мөрөө хараал явж байгаа. Өөртөө л цаг заваа гаргаад аа. Тийм учраас аавгаа ийм олон жил харахгүй. Тэгэл бараг л хөөхөн болцсон багтаа л харах учраас айгүй хөөрөвдөж. Яагаад гэвэл ийм олон жил уулзахгүй. Уулзахгүй болохоор. Манай муу хүн биш. Би аавгаа сайн хүн гэж боддог. Аав надад өнөөх оройч гэрээсээ гарч болохгүй шүү. Дүүнээс хараарай гэж хэлсэн. Нөхөн бэлтгэлээ битгий туслаарай. Олон савар нь орооч болоод байж байгаа гэсэн. Тэр чинь өөрөө тасалж өгөөш өглөө. За ч гараа амтчих. За нөгөө гараа. Намайг бол нөгөө гараа ганцаар хийчихэж байгаа шүү дээ, тий? Чи гараа. Аа.
Шоколад. Цоо шаваагүйсэн бол би өнөөдөр гадаа тоглоод сайраа ацарлал одоо орж ирж унтаал тэгэл буцаж гарт тоглоод тэгэл явж явах байсан баг. Гэхдээ уран нугарах бол урдаа маш их зоригтой байдаг. Тийм учраас зоригтой өрөх маш чухал. Миний хоолыг багаагчлаад өгөхгүй. Тийм учраас ганц ийм багшийн төлөө аяасаа хийж болохгүй. Төвчээртэй байгаарай. Өөртөө итгэлтэй. Авьяасаа битээ хаяарай. Бүрээ зорилгоо хаяал зарим ингээл шантардаг хүүхдүүд байгаа л да. Тэгээд битгий шантраарай, авьяасаа үжүүлээрэй.